Positive Mongolians үзүүлж байна. Сайн бацхан уу? Дэлхийгээр тархан цугаа монголчууд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намаг жаргалын нэм жаргал гэдэг. Би та бүхэндээ Швейцарын талбарх мэдээллийг хүргэж явах болно. Сайн бацхан уу? Намаг Уянга гэдэг. Канада улсаас мэдээлэл хүргэж байна. Сайн бацхан уу? Намаг Төлхөн гэдэг. Би Оросын албаны улсаас та бүхэндээ мэдээлэл хүргэж явах болно. Сайн байна уу? Намаг Тэнгис гэдэг. Би Франц улсаас та бүхэндээ мэдээлэл хүргэж явах болно. Сайн бацхан уу? Намаг Оюнлаа гэдэг. Би Австрали улсын нийслэл Камбера хотоос мэдээлэл хүргэж явах болно. Сайн бацхан уу? Намаг Сарамжима гэдэг. Би Австрийн нийслэл Венес мэдээлэл хүргэж болно. Сайн байна уу? Адантия байна. Америк нэгдсэн улсаас та нартай мэдээлэл хүргэж явах болно. Positive Mongolians Online Project. За бид өнөөдөр ямар сэдвээр ярих гэж байна вэ гэхээр манай Монгол улсад одоо хамгийн их асуудал болоод байгаа хүүхдийн хүчирхийлэл гэсэн сэдвийн дор ярилцах гэж байна. За тэгэхээр хүүхдийн хүчирхийлэлтэй дэлхийн нийт хэрхэн яаж тэмцдэг юм болоо гэдэг талаар бид өнөөдөр ярилцсан. А дээрэс нь манай Монгол улсад ид одоо яг энэ цаг мөрчид одоо яригдаад байгаа хүүхдийн мөнгө олох уу, 60 болох уу, 80 болох уу талаар бид ярилцах гэж байгаа. За тэгээд дэлхийн бусад орнуудад хүүхдийн мөнгөө чухам яг хэдэн хувиар олгодог юм бэ? Хүүхдүүдэд хувааж олгодог юм уу? Энэ талаар манай дэлхийгээр таран суугаа манай Positive Mongolia-гийн төлөөлөгчид нар маань одоо ярилцах юм аа өнөөдөр. За. Маш эмзэг. Тэгээд маш чухал сэдв байна. Тэгээд би та бүхэнд айгүй энгийн жишээн дээр тайлбарлаад өгчээ. За манай хоёр хүүхд хоёулаа цэцэрлэгт явдаг. За нэг өдөр болсон явдлаа яриа л үгэл да. Манай хүү бүхсэн дээр нь хөхөрчсөн. Тэгээ бас ингээд нүүрэн дээр нь хөхөрцөө очисон байхгүй юу? Тэгээ айгүй тийм булбрайхан тийм айл юутэй, арьстай. Тэгээд айгүй булбраа ахгүй юу манай хүү. Тэгээд нөгөө дүү охинтойгоо ойрхон насны зүрхтэй болохоор айгүй их зодтолддог, эмээ булаацдаг. Тэгээ ингээд тоглоом шиг дээр нүүрэн дээр нь хөхөрцөө очисон чинь багш намайг дуудаад хүүхдээ чинь яагаад хөхөрсөн юм бэ? Тэгээд ингээд ийм манай хүүхдүүд ингээд тоглоод ингээд гисэн гэсэн чинь надад анхааруулга өгсөн. Яаж анхааруулсан бэхээр та дараагийн удаа хүүхдийнхээ биен дээр ямар нэгэн одоо шарах сорио эсвэл одоо ямар нэгэн одоо хөхөрсөн ч юм уу те ингээд өвд одоо биеийн хүүхдэд өвдсөн юм шиг тийм мэдрэмж төрүүлсэн байрын тийм толб үүссэн байх юм бол бид нэр дараагийн удаа энийг шалгах болно. Яагаад вэ гэхээр танай хүүхд одоогоор ярьж чаддгүй юу болсон талаар зэрэг дээр яриад ярьж чадахгүй учраас бид нэр энэ талаар мэдэх боломжгүй. Магадгүй хүүхд гэр бүл дотроо гэр бүлийн хүчирхийлэлд орж байдаг. Тэгэхээр энийг бид нар энийг хянаж байх ёстой хүмүүсийн хувьд ингээд ямар нэгэн асуудал үүсэх юм бол бид нар холбогдох байрлал байгуулалт мэдэгнэ гэсэн. Тэгэхээр энэд юу гэсэн утгаас нэг талаасаа одоо гэр бүлийн хүмүүс бид нар хүүхдээ гадаа цэцэрлэг гадуур цэцэрлэгийн орчинд байгаа ч юм уу сургуулийн орчинд хүчирхийлэлд өртөж байгаа болов уу гэж анхаарал тавьдаг бол нөгөө талаасаа одоо тэр төрийн албан одоо цэцэрлэг сургууль нь хариуцж байгаа багш нар нь хүүхдүүдэд маань бас анхаарал тавьж байгаа юм байна. Тэр нь эцэг ихийн шалгаж байгаа. Хэрвээ ямар нэг байдлаар хүүхэд маань гэр бүлийн хүчирхийлэлд ч юм уу те өртсөн тохиолдолд миний хүүхдийг одоо намайг хүүхдтэй асрах эрхийг нь хасаад хүүхдийн маань уус одоо асран хамгаална гэсэн үг. Дээрэс нь одоо маш ихний мөнгөнд торгуул бүр цаашлаад одоо биеэр төлөх буюу одоо нөгөө цагдан хорих хэмжээний ял шийтгэл авна. Бүр цаашлах юм бол одоо нөгөө магадгүй сэтгцэн өвчтэй хүмүүс байж болно. Одоо өөрийнхөө уурлаа хүүхдтэй гаргадаг ч юм уу те. Магадгүй гэр бүлийн асуудал, ихнэр нөхрийн хоорондын асуудлаас болоод хүүхдүүдэд гаргадаг хүмүүс, ийм хүмүүс байх юм ба сэтгэл зүйн асуудалтай байна гэдэг энэ хүмүүсийг эмнэлэг рүү шилжүүлдэг байгаа. За ийм хүмүүсийг бол хизээч баруун хүүхдийн буцааж өгөхгүй, буцааж хүүхдийн харах эрхийг нь олохгүй байх талтай. Тэгэхээр энэ бас ганцхан одоо миний хүүхдтэр болсон юм биш. Одоо маш олон Монгол хүмүүстэй тохиолдсон зүйлүүд хүүхдийнхээ одоо юу гэх юм дуртай ямыг хийлгэхгүй ч юм уу эсвэл хүссэн зүйлийг авч өгөөгүй тохиолдолд хүүхд нь жоохон сэтгэл санаагаар унчихсан, гунигтай цэцэрлэгтэй сургуультай очит нь багш нар нь ярилцаж мэдэж аваад хүүхд нь одоо гэр бүл дотроо нэг юм сэтгэл зүйн хувьд хүчирхийлэлд орсон байна гэж одоо дүгнээд байна лээ. Тэгэхээр хүчирхийлэл гэдгийг бол яг энэ зодох одоо эсвэл одоо монголоор хэлэх юм бол ингээд одоо бидний хохирол учруулах гэж европчууд авч үздэггүй бүх зүйлээр сэтгэл санааны би одоо бүх зүйлээр нарж үздэг. Магадгүй зодуулдгүй ч гэсэн өөр байдлаар эрх чөлөөгөө хязгаарлуулад байгаа бол сэтгэл санааны хямралд ороод байгаа бол тэр бас хүчирхийлэлд ордог учраас Европт бол хоёр аль талаас нь улс бол маш өндөр хэмжээний одоо эцэг эхчүүдэд
шаардлага тавьж байгаа. А үүнийхээ шаардлагыг тавьтаа одоо дор хаяж эцэг эхчүүд хүүхдүүдээ 2-3 жил гэртээ харна уу. Заавал сургууль төсөлд өгөх гээд байх шаардлага байхгүй. Энийн уус санаалт ингээд дэмжиж, халамжийн мөнгө өгчий. Тэгээд та бүхэн гэртээ хүүхдээ аваад ингээд хүмүүжлийн хүүхдтэй олгоод дараа нь ингээд 3 наснаас нь эхлээд төсөлд өгч юм ийм төрлийн бодлого явагддаг учраас төр бол маш энэ дээр бол маш чанга одоо хариуцлага үүрүүлдэг өндөр шаардлага тавьдаг. За тэгээд одоо жишээлбэл сургуулийн насны хүүхдтэй байлаа гэхэд манай одоо дүү бид нар жишээлбэл дүүгээс хичээлээ хийх ёстой гэдэг ингээд байнгын өглөө тэрэнд ингээд яхам тэр үг сэтгэл санааны хувьд жоохон дарамттай болж байгаа байхгүй гэр бүл дотроо. Тэнгүүдээ багштай очиод хэлж байгаа намаа гэрийнхэн ингээд хүсэхгүй байхад хийлэх гээд байна. Ингээд тэнгүүд багш нь бидрийг дуудаж байгаа. Хэрвээ та дахиад ингээ хүүхэд өмлөр хүсгүү байна, энэ хүүхэд улирч болно, заавал ёстой биш, энийг сурах ёстой биш, эсвэл доод төвшний ангид нь ороод сурч болно, битгий хүүхдийг ингээд бүчилж сэтгэл зүйн хувь хямралд оруулаад байж гэдэг юм уу. Хэрвээ дахиад ийм процесс үүсэх юм бол энэ хүүхэд таныг өөрийн хүсэлтээр ингээ холбогдох байгууллагад нь одоо гомдол гаргаад та бараг ингээ их одоо дахиж энэ хүүхдийг хизээч асахгүй байх, асран хамгаалуулах ихе асуудал ирсэн гэдэг ийм тохиолдлууд бол ашиг болж исэн одоо манай гэрийн хүрээнд. Тэгэхээр Австралиас маш чанга. А гэхдээ ер нь бол тийм тогтмол тийм гэр бүлийн хүчирхэл болон хүүхдийн эрхийг зөрчсөн тийм зүйлүүд бол ховор гардаг. Яг тэгэхээр эцэгчүүд өөртөө үн дээр бол маш их тэмцэж байдаг. Дээрэс нь хүүхдтэй бол хүчээр харьцдаггүй. Маш тайвнаар хэрүүл хийж биш, зодож биш, ярилцаж одоо аль аль тал нь бохирдлтай байгаад үед хүүхдийг тайван болохыг хүлээж өөрөө тайвширчиж дараа нь хүүхдүүдтэйгээ ярилцдаг. Тэгэхээр ер нь бол энэ бол бас бүр багаас нь олгосон одоо амьдралын хэм маяг дээрээс нь төрөөс явж байгаа бодлого маш их нөлөөлдөг ахал гэж бодож байна. Нийгмийн ажилтнууд нь аягүй хүүхдтэй ярилцдаг юм байлээ. Тэдрэл одоо энэ асуудлыг маш шийдээд тэгээ энэ тал дээр бас манай Европод амьдарч байгаа манай монголчууд маань бас хүүхдтэй одоо Монгол хүүхдлийн бичиг гэж ёстой нэг алганы амт үзүүлэл нэг суран телегээр оролцдог тэгтэл нөгөөдх нь гэр бүлийн хүчирхээл болж хувирал тий. А тэгэл одоо хүүхдэд хураалгах. А тэг Европод бас нэг Шведэд би бас нэмэт хэлчихье. Австрид ямар үг мэдэхгүй байна. Аав ээж нь 3 сар, 6 сарын тийм нэг сургалтын суудаг юм байлээ тий. Бас ажлынхаа хажуугаар. Хэрвээ одоо хүүхдтэй гар хүрсэн бол хүрсэн бол тэгэл тэгэл. Тий, тэгээ сургалтанд сууж ээж тэгээд хүүхдийн одоо буцааж өгөх үү аль эсвэл одоо тэр сургалт болвол ингээд бүр тогтмол нэг цагтай тэгээд тэр цагаас нь одоо хоцрох юм уу ямарваа нэг асуудал болох юм бол сургалтыг сунгадаг торгуул төлөгддөг тэгээд энэ бол цаагуур ингээд тэр аав ээжиг маш томоор ингээд хүмүүжүүлж байгаа бас нэг арга барил юм байлээ тэгээд хүүхдүүдтэйг маш их ярилцаал гэдээ тэгээд идэх юм байлээ тэ Тэгээ маш их ярилцдаг хэдийг нөгөө энд чинь айгүйх олон цагаар ажил хийж ажилтаа ингээ төвлөрдөг ч гэсэн ямар нэгэн байдлаар дор хаяж бид нэг 7 хоног нэг өдрийг бол нөгөө улаас бүр ингээ хуулаар ингээ олгочихсон. Үнэнээсээ өдөр гэр бүлийн хуулаараа болгосон. Ямар ч хүн ажил хийх ёсгүй. Бүх албан байгууллага хаачих жоох байхгүй. Тэгэхээр ингээд нөгөө бас цаанаасаа ингээд гэр бүлтэйгээ хамт байна уу гэд өдөр гаргаад өгч чинь. Тэгэхээр бид нар ч гэсэн хэдийн Монгол хүмүүс ч гэсэн тэрэнд нь зогцож бас гэр бүлтэй хүүхдүүдтэй цаг арахыг хичээдэг. Ер нь болж л өгвөл өдрийн дор аж 3-4 цаг хүүхдүүдтэйгээ тоглож юм уу эсвэл хамт байж өнгөрөөх юм ер нь бол маш их хичээж байгаа залуу гэр бүлийн хувьд. Ер нь бол их л хичээх хэрэгтэй байлээ. Энэ хуулинд нь захирагдан тэгээ энэ бол бас зөвхөн хуулиар зохицуулагдах зүйл байл биш. Энэ бол цэвэр хүний ухамсарын асуудал учраас дор доороо хурцай байх шиг байдаг гэж миний хувьд үзэж байгаа. За би манай хоёр хүүхд хоёулаа Австралиас хүүхдийн мөнгө авдаг. За Австралиас ер нь бол 1995 онд Европын холбоонд нэгдсэн орсноосоо хойш одоо 2013 оны байдлаар Европын холбоонд чи 28 гишүүн оронтой болсон шүү дээ. Тэгэхээр энэ 28 гишүүн орны ямар ч одоо орны гишүүн Австралиас хөдөлмөр ирсэн тохиолдолд хүүхдийн мөнгө авна гэсэн байгаа байхгүй юу? Тухайн хүнийх нь хүүхэд хэрвээ 24-өөс доош насны хүүхэд байх юм бол Австрал болоод 24-4-өөс доош насны хүнийг одоо нас бий гүйтсэн гэж үзэхгүй байгаа юм л да. Одоо нөгөө тийнейжер ч буюу одоо нөгөө өсвөр насныхан гэж үзээд байгаа байхгүй. 0-аас
авна. За тэгээ энэ дотор англилтэй. Тэгээ саяхан 2017 онд бас шинэ хууль гарсан. Одоо Монголоос ирж байгаа 3 дахь орны иргэдэд гаргасан хууль гэж би бол үзэж байгаа. Яа тэгэхээр жирэмсэн Монгол жирэмсэн байж байгаа ирчээд Австралиас төрөнгүүтэй хүүхдийн мөнгө авж байгаа ийм бас тохиолдол байгаа. Нилээдгүй гарсан байх. Тэгээ тэрийг яг уу нэг осны жоохон жормонд оруулахын тулд 2017 оны 3 сарын 1-ээс хойш зөвхөн Австралиас жирэмсэн болсон байх хэвээр. Дээрээс нь Австралиас эмчийн хяналтанд орж исэн гэдэг одоо тийм паспорттай тохиолдолд хүүхдийн мөнгө олгоно гэсэн байгаа. Тэгэхээр Австралиас амьдрах визтэй хүн болгон хүүхдийн мөнгө авна гэсэн үг. Мэдээж хэрэг дотор нь журмнууд байгаа. Тэр журмнаас нь гажиж болохгүй. Тухайн хүүхдүүд бол Австралиас одоо шинээр төрж байгаа хүүхдүүд бол яг одооноос бол энэ улсад төрсэн байх ёстой. А урд нь эцэг эхийн иргэн болчихсон олон жил Австралиас амьдарч исэн хүмүүс бол нэг ч хүүхдийг орхилгүй хүүхдийн мөнгө олгодог. Тэр нь одоо вариант тавьдаг 0-3 насны хүүхэд гэхэд сарын 115 евроны одоо хүүхдийн мөнгө авдаг байгаа. Одоо 3-10 насны хүүхэд гэхэд 122 евро одоо 10-19 одоо 19-24 нас гэж байгаа. За 24 нас ягаад 19-24 нас гэж ангилж байна гэхээр энэ насны хүүхдүүд нь монголоор ярих юм бол одоо нөгөө мэрэгжлийн сургууль сурдаг хүүхдүүд байгаа. Ихтэй сургууль биш. Одоо сургуулаа нөгөө гимназийнхаа 9-р ангид дуусаад цаашаа одоо мэрэгжил эзэмших техникум гэж хэлдэг шүү дээ. Тийм сургууль сураад явж байгаа хүүхдүүд ба сарын ерөөсө 520 евроны цалинтай байдаг учраас энэ хүүхдүүдэд бас улсаас тусламж олгоё гэдэг хүүхдийн мөнгө нь 24 хүртэлх наснд нь олгодог байгаа. Энэ нь болохоор нэг 190-д евро, 200-ад евроны тусламж олгодог байгаа. Яагаад хүүхдийн мөнгийг ингэж олгож байна гэхээр Европын холбоонд амьдарч байгаа холбооны гишүүн орны хүмүүс маань Австралиасд амьдарснаараа татвар төлж байгаа. А хөдөлмөрийн одоо орлогын албан тутаар буюу 25% төлж байгаа юм. 11,000 евроос доош, жилийн 11,000 евроос доош орлоготой хүмүүс маань болохоор татвар төлөхгүй. Тэгэхээр ийм хүмүүс маань мэдээж хэрэг одоо бараг оюутан хүмүүс болчихж байгаа юм. За үүнээс дээш орлоготой хүмүүс бол яалчгүй бараг одоо 1500 евроны цалинтай байлаа гэхэд 300-ад евроог бол татвар төлж байгаа учраас энэ нь буцаад хүүхдийн мөнгөөрөө буцаад биднэрт шаардлага болоод нийгмийн халамж болоод ирж байгаа юм. Тэгэхээр энийг бол Австралиас хөдлөмөр ивэлж байгаа бүх хүмүүс авах ёстой хуулинд нь заасан байгаа. Тэгээд Австралиас өөрөө татвар маш өндөр хэмжээний татвар авдаг учраас одоо хөдөлгөөн болгонд маань бидний хийсэн үйлдэл болгонд маань татвар авж байгаа. Ялангуяа орон байрны одоо байрны түрээсийн татвар, цахилгаан одоо бидний одоо унж байгаа машинаас машин хэмжээний татвар авж гэн, явж байгаа замаас машин хэмжээний татвар авж гэн, нийгмийн даатгал одоо тий хөдөлмөр ивэлсэн гэдэг ажлын байрны даатгал гэдэг ингээ машин хэмжээний татвар татвар авж байгаа учраас энүүгээр цаагдаад бид нар татвар нь ийм ялгаж ирж байгаа. Энэ бол угаасаа ёстой зүйл. За тэгэхээр манай Монгол улс бас хүүхдийнхэн мөнгийг 60%, 80% нь эдтер гэж одоо хувааж ийснаас бас энийг бас нэг бодолцож үзүүл дээр юм бэ. Дээрээс нь бас нэг юм ажиглагдсан нь юу вэ гэхээр соёлоо бол Австрали улсад бол гадны иргэд. Тэр дундаа бол 3-р орны иргэд те. 3-р орны иргэний хүүхдэд хүртэл мөнгө өгч дээ. Тэ? Аюутан хүний хүүхэд. Аюутан хүний хүүхэд тий. Аюутан хүн. Тий, тэгэхээр чи манай Монгол улс чи бүр гадны орны хүүхэдтэй тохиол Монгол хүүхдүүдтэй мөнгө өгөх төрөл асуудал болоод байгаа шүү дээ. Тий? Энэ бол маш өрөвдөлттэй зүйл дээ. Ер нь бол маш өрөвдөлттэй. За, за ойлгомжтой соёлогийнхаа талаар мэдээллийг бол авлаа. За одоо Францаас манай төлөөлөгч Тэнгэс холбогдсон байгаа. За Тэнгэс Франц улсад за энэ тал дээр бидний өнөөдөр ярьж байгаа сэдвүүдээр бас ямар ямар гаргалгаанууд байна, ямар ямар асуудлууд байна, альнаас нь эхэлж ярих гэж бодож байна? Хүчрхийлээс нь үү, эсвэл хүүхдийн мөнгө олголтоос нь үү? За, ер нь бол хүүхдийн хүчрхийлээс эхлээд ярьчих бас нэгэн том асуудал гарч байгаа. Яг илүү манай Монголд гэх юм уу, тэ? Аа. Дээд одоо жоох хүүхдүүд нэлээ хүчрхийл бас өртөж байгаа болох шиг яг энэ чинээс нь эхэлж ярд юм уу гэж бодож байна миний хувьд. За. За тэгээд яг яг нэг Франц Монгол улсыг харьцуулаад ярих юм бол за Франц улс хамгийн нэгдүгээр гэх юм бол хүүхдийн эрхийг хүүхдийн тэ одоо тэр эрхийг зөрчихгүй байхын тулд айгүй өндөр хууль тавьсан байдаг. За. Айгүй өндөр хуулиар хамаасан хүүхдүүдийг. За тэгээд одоо ямар нэгэн хүүхд хүчрхийлэлд орлоо гэж бодоход тэр хүүхдийг нь шууд ус юу яаж авдаг байгаа. Өөрсдөр аваад өөрсдөр хурааж авдаг яг тий. Өөрсдөр хурааж аваад тэрний дараа тийм одоо хүчрхийлэлд орсон хүүхдүүдийн тийм батуур барь байдаг байгаа. Айгуу тийм өндөр хамгаалалттай дээрэс нь цаанаас нь тийм сэтгэл зүйч нартай эсвэл тийм багш нартай тийм дотор барь байдаг байгаа. За тэгээд тэнцэн нь ус өөрсдөө хурааж
хүүхдүүдийг хурааж аваад тэр тэнцээр байрлуулдаг. 18 нас хүртэл ч байдığım уу тий. Насанд хүртэл тэгж байрлуулах боломжтой байдаг байгаа. За тэгэд мэдээж тэр үедээ тэр хүүхд маань бас сургууль соёлдоо явна тий. Ямар нэг айх зүйлгүйгээр өндөр хамгаалалттай тур байранд байдаг. За тэгээ 18 нас хүрсний дараа тэр хүүхд маань өөрөө ажил төрөл хийгээд явна уу. Яг тэгээ тэрийг өөрөө шийдээд тэр дотор байрнаасаа гараад өөрөө хөө амьдралыг ганцаараа шийдээд явдаг байгаа. За тэгээд бас өөр гэх юм бол бас мэдээж хүүхд үчирхийл хийж байгаа эцэг эхчүүд маань бас мэдээж айгүй өндөр юу төлбөр төлнө. Төлбөр төлн дээрс нь за бас болохгүй бол сая соллоо ихч маань баг ихэнхийн хэлсэн ер нь Европ ихэнх орнууд адилхан. Тэгээд бас цаашаа тий цагдан хоригч байд юм уу эсвэл тийх их мэдчлэн айгүй олон шат шаттар их явдаг байгаа. Хүүхд үчирхийл за за тэгээд яг Европын эцэг эхчүүдийн ингээд харж байхад ер нь бол хэр оргийн ер нь бол яг гар хүрдэггүй. Ерөөсө гар хүрд. Тий. За тэгээд яг заримдаа нэг болохгүй бүтгэх юм дээр нэг жоохон хүмүүстээ нэг эцэг их нь жоохон загнахын үед загинчдаг. Тэгээд тэр яг нэг одоо ер нь бол хэвийн үзэгдэл гэж хэлж бол болно гэж. Гэхдээ нэг тийж амар хашгирч орилоод муу тий дураг гэдэр гэл тихгүй ер нь бол болчи гэдэр гэл нэг тиймэрхүү маягаар ааха харцдаг. За тэгээд бас яг адилхан ямар нэгэн хүүхэд тий энэ тэнцэнэ хөөрцөн эсвэл ямар нэгэн шалбархайтай сургууль хичээл дээр цэцэрлэг дээр очих юм бол бас цаанаас нь багшин шууд эцэгтэй нь холбогдоод эсвэл цаад байгууллагатай нь холбогдоод шууд шалгуулдаг байгаа. Хүүхдийн эрхийг үнэхээр өндөр хамгаалсан. Тийм болохоор одоо ер нь бас тий одоо ингээд эцэг их нь хүртэл салахад юу аддаг байгаа. Ус хамгаалтанд авдаг байгаа шууд хүүхдийг ямар нэгэн тий аюулгүй байдал талаас нь гэх юм уу аюулгүй байх талаас нь шууд уус өөртөө аваад нэг хэсэг дотор байранд байлгаж агаад эсвэл одоо юу яадаг бас хүүхдүүдэд тусалдаг тийм Франц айлууд бай. Бид нар маань яг тэгж уусад ажилладаг уусаас бас тийм сайн дураараа тэгж ажилладаг бас Франц тийм айлууд байдаг байгаа. За тэгээд одоо эцэг ихэн салцсан байлаа. Тэгээд тэр хүүхдийн аюулгүй байдлын төлөө тэр Франц айл манаас өөрсдөө хідэн сар хідэн жилийн турш бас байлах боломжтой байдаг. За нэг тиймэрхүү ер нь бол хүүхдийн үчирхийллээ. Ер нь бол айгүй дээд зэргээр тэгж хамаалагдсан. Ер нь бол айгүй тийм өндөр хувилтай байдаг байдığım да ер нь. Франц төрсэн хүүхдүүдэд зөвхөн бас юу яадаг? Хүүхдийн мөнгө олгоно. 0-оос 3 нас хүртэл нь ихэнд олгоно. За тэгээд тэрнээс хойш бас Франц маань бас мууч муучаараа айгүй өөр өөр болдог байгаа. Бас хүүхдийн мөнгө олголт нь. Хүүхдийн мөнгө олголт ч гэсэн ер нь босод юм дээр ч гэсэн бас өөр өөр болчдөг. Өөр өөр гэсэн дүрмтэй болчод нь ер нь ол. За. За тэгээд хүүхдийн одоо миний амьдарч байгаа хүүхд яг энэ мож гэх юм бол одоо хүүхдийн мөнгийг эхлээд 0-оос 3 нас хүртэл өгдөг. Ямар нэг асуудалгүй. 0-оос 3 нас хүртэл өгж жагод тэрний дараа ээж аавынх нь одоо орлогыг хардаг байгаа. Орлогыг харж өгдөг. Ээж аав нь ажил эрхэлдэг үү те. Ажил эрхэлдэг бол тедэн төрний цалинтай ажиллаж юм. За энэ хүүхд тедэн төр хэрэгтэй байгаа юм байна гэх мэтчлэн яг трийг тэгж тооцоолж дараа нь хүүхдэд мөнгө өгдөг байгаа. За тэр хүүхдийн мөнгө маань цаашаага 16 18 нас хүртэл үргэлжилдэг. Тэрвээ яг олгохдохоор болох юм бол 3 наснаас хойш. За тэгээд аль болох нас ахин бас мөнгөнд үн мэдээж өснө яагаад гэвэл бас тэгж илүү мөнгөний хэрэгцээ байгаа. Тийш тийш гэсэн гарна ганцаараа гэх мэтчлэн тийм байдаг байгаа. За тэгээд яг одоо юу бол яг манай Монголсыг тийг 60% 80% гэсэн юм бол байхгүй. Зүгээр л гэр бүлийн орлогыг харж агаад цаанаас нь улсаас тийж өгдөг. Тэгтээ яг мож можаас өөр дээрээс нь цагаач одоо цагаач хүмүүс байгаа. Цагаач хүмүүс энд ч хүүхдээ төрүүлчээд хэрхэн хүүхдийн мөнгө авдаг вэ гэх юм бол бас мож можаас айгүй өөр. Одоо энэ ч төр хугацааны амьдрах ажиллах эрхтэй хүмүүс гэх юм бол зүг зүгээр одоо мөнгө аваад явж байгаа. Жишээлбэл хүүхдийнхээ мөнгийг аваад. За тэгээд төр одоо тий одоо хүлээлгийн бичиг гэж байгаа. Одоо ингээд нэг амьдрах ажиллах бичгээ төр хүлээж байгаа хүлээлгийн бичиг гэж байгаа. Тийм бичгтэй хүмүүс жишээлбэл хүүхдийнхээ мөнгийг одоохонд авч чадахгүй явж байгаа. Одоо миний энэ амьдрдаг мож дотор гэх юм бол дөөр можуудд болохоор зүг зүгээр бичүүг өрөмтгөө цагаач нарт хүртэл одоо хүүхдийнх нь мөнгийг өгөөд явж гин гээл айгүй олон юм яригддаг. Ер нь бол би бас энэ талаар айгүй их судалж үзсэн энэ тэндээд монголчуудаас тийм. Яг миний хамгийн сүүлд үзснээр бол юу юм бэ лээ? Мож можаас айгүй өөр өөр байдаг юм бэ лээ.
Тэр нөгөө хүлээлгэнд байгаа улсуудын мөнгийг бол өгөхгүй байдаг гэсэн шүү дээ. Хэрвээ хүлээлгнээс одоо бичиг баримтанд гарчих юм бол нөхөж олгодгүй эсвэл яг гарсан өдрөөс нь эхэлж мөнгө нь өгдөг үү? Гарсан өдрөөс нь. Гарсан өдрөөс нь. Миний байгаа мод бол гарсан өдрөөс нь зөвхөн бичиг одоо хүлээж авах гэсэн. Австрас ижилх юм байна. Виз авсан өдрөөс нь хойш. Аа. Тэ, ер нь яг тийм багхгүй юу? Яг одоо жишээлбэл нэг жилийн амьдрах эрхийн хугацаатай байдаг хамгийн доод талын хэмжээ гэхэд за тэгээд тэр нэг жилийн амьдрах эрхийнхаа бичгийг авсан тохиолдолд яг тооцогдож эхэлдэг тийм зүйл байдаг ба. Аа тэгээд гуравдагч орны улсуудад бас тэнд хүүхдтэй болсон ч хүүхдийн мөнгө өгдөг байх нь тийм Францад бол. Аа тэгээд энэний бас нэг сул тал муу тал нь юу байна? Ажиглагдсан юм байна уу? За муу тал гэсэн юм бол миний хувьд байхгүй. Яагаад гэвэл юу яаж байгаа. За яг уу одоогийн байдлаар хүлээлгийн бичгтэй байгаа хүмүүс маань ямар нэгэн ажиллах зарим боломжгүй байдг болохоор бас хүүхдийн мөнгө өгдөггүй болов уу гэж миний хувьд боддог. Манай энэ миний амьдарч байгаа Шведд болохоор энэ хүүхдийн мөнгө олголтын дээр нэг яг уу яг бусдаа болвол энэ Европын холбооны улс учраас адилхан байна л та. А тэгээд энэ бас нэг цагаач улсуудад мөнгө олгож байгаа нь бол бас ингээд шууд мөнгөний олгоно. А гэхдээ энэ сүүлдээ энэ хууль бас жоохон хатуураад жоохон хэцүү болоод байгаа. А муу тал нь одоо илүү хатууруулахад хүргэсэн болов уу гэж хараад байгаа. Тэр нь юу вэ гэхээр нөгөө улсууд чинь нөгөө олон хүүхэд гаргаад ах юм бол мөнгө аваад би ажил хийхгүй амьдрал болох юм байна гэсэн ойлголт шууд суугаад ерөөсөө л хүүхэд үйлдвэрлээд идэг. Тэгээд таван хүүхэд төрүүлээд аав ээж нь тэжрээс ажил хийхгүй. Тэгээд хүүхдийнхэн мөнгөөр амьдрал болоод тэгээд тийм болцоо бүтээж байгаа байхгүй. Одоо нөгөө цаг инглиштэй нөгөө саяхан мэдээгээр гарч ирсэн шв нөгөө цагаач нар нөгөө лалын орныхан чинь олон их нэртэй байж болдог. Тэгээд гурван их нэртэй баг 20-од хүүхдтэй хүмүүс байна штэ тэд нар чинь. Тэгээд нөгөөд хүүхдийн мөнгө аваад нөгөө Германы Ангела Меркельд чинь баярлаа Ангела Меркель ингээд бидрийг тийжээж байгаа. Хэдэн төгөр бидрийн насанд орж ирдгийг мэддэггүй ингээд миний амьдрал хангалттай. Магадгүй миний дөрөвд их нэр гараад ирэх юм бол тэрийг би амьдруулах том хаос бид нарт хэрэгтэй ч гэдэг юм. Ингээд мэдээгээр л гарч ирсэн тэр бол үнэхээр аюултай аимшигтай. Бараа. Тэгээд гимэр л юм байлаа. Тэгээд яг энэ юмн дээр бас ярих юм бол одоо ингээд нэг бичиг баримттай нэг жилийн хугацаатай ингээд амьдрах эрхтэй, ажиллах эрхтэй хүмүүс маань ингэдэг байгаа. Одоо ингээд хүүхдийн мөнгө аваад ингээд би одоо ажиллахгүй ингээд байж болно гэсэн бодол тийм бол байхгүй. Яагаад гэвэл тэр бичиг авсан тохиолдолд заавал ажиллах ёстой. Дараа жилээс нь тэр бичгээ сунгуулах гад очингууд сунгаж өгдөггүй. Там усад татвар төлөөгүй, ажиллаагүй байна гэдэг утгаар ерөөсөө тийж бичгийг сонгож өгөхгүй. Тийм болохоор энэ чинь эцэг эхчүүд маань заавал ажиллаж таардаг. Тэр бичгээ дараа жил нь сонгуулаад зүв зүгүй байхын тулд те заавал ажил таараад уусад татвар төлсөн байх хэрэгтэй гэдэг утгаараа тийм байдаг. Та бүгдэнд нь энэ чинь мэдээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. Манай шүлжин. За. Хүүхдийн хүчрхийллийн талаар ярилцъя гэж бодлоо. Манай Монголд болохоор би зүгээр өмнө бодлоготой л хүүхдийн хүчирхийлэл гэхэлэр хүүхдийг зодож нүддэг, за хүүхдийн хөл гарнд гэмтэл учруулдаг чинь нүби махад гэмтэл учруулдаг. Скуул бол одоо яадын нөгөө тэгээ тиймэрхүү хүчирхийлэл сонсож яснаас биш өөр төрлийн хүчирхийлэл вирус огт сонсож байгаагүй. Гэтэл энд болохоор бүр хүчирхийллийг 4-5 ангилаад үзчихдээ юм байна. Emotional abuse гэд одоо нөгөө хүүхдийг хараад загнах те болох болохгүйгээр дормжлох одоо тэр үеийг сэтгэл хангалуулах гэдэг ямар ч хэрэггүй амт ч гэдэг юм тий. Чамаас л юм байна гэсэн тиймэрхүү хүчирхийллийг бас тэлээ. Тэгээд үс хангалуулах тэр хүүхдэд баахан дүүнэрийн наваачаал өгчдөг дүүнэрээ алхах. Манай бүгд бол тэр айгүй нийтлэгчтэй том хараад гэдэг ингээд очдаг. Гэтэл аав ээж нь ажил дүрлээ ингээд ингээд өөдөж хоол гэж өмцө зүөх юм уучлал болоод гэж үзээд байдаг хайр халамжаар тутагаад үүнийг бас нэг төрлийн хүчирхийлэл гэж үзтээ юм байна. Тэгээд бас задж би мах бодит нь гэмтэл учруулах тэгээд мөн бэлгийн хүчирхийлэл гэх мэтчлэн англиа үзчихдэг юм байна. Тэгээд энэ австралч нь ер нь бол юу олон үндэсний үлгийн нутагчтай одоо бүх улсаас ирж байгаа 100 хэдэн жилийн түүхтэй 120 жилийн түүхтэй шинэ улс. Тэгээд одоо 24 сая 25 сая орчим хүн амтай гэхэд хүүхдийн хүчирхийллийн тоол маш бага байт юм бэ. Жилдээ нэг 40 орчим мянган хүмүүс одоо хүүхдүүд хүчирхийллийн хүчирхийлд өсч юм гэж хэлдэг. Тэгээд энэ одоо маш их тоо гэж өөртөө үзчихээ. Яг л тэр одоо жишээ хажуу айлд ингээд
дуучингийн гарлаа, ямар нэгэн маргаан гарлаа гэдэг бүх энэ хөшөөд шууд цагдаа дуудах юм байна. Ямар учраас болоод байгаа мэдэхгүй дуучингийн гарчин цагдаа тагдан цагдаа одоо ирээд ямар ямар арга хэмжээ авч ийн гэсэн чинь маш олон хүмүүс одоо маш олон хүмүүс ажиллаж байгаа юм байна. Цагдаа нар байна, түргэн тусламжийнхан байна. Тэгээд гэр бүлийн хүчрэл хилчлээ одоо холбоотой үйлчлэг үзүүлдэг газар ирд юм байна. Сервис ирд юм байна. Тэгээд нөө маргааг зохицуулах сервис гэж бас байдаг юм байна. Тийм үйлчлэгний ирд юм байна. Тэгээд хүүхдийн child protection-ийн ирд юм байна. Хүүхдийг хамгаалтанд авна. Тэгээд одоо гэр бүл маргаан байдаг бол одоо юу гэдэг гэр бүлийн marriage consultation ирдэг. Гэх мэтчлэн маш олон маргаан маш олон хурсан баг ирж тухайн гэр бүлд одоо үзлэг шинжилгээж одоо ямар ямар зөвлөгөө өгөх стен тэрийг нөгөө хууль дүрмийн ямар гэдгэн бүх юмыг танилцуулаад дараа дараагийн шатнд юм аргамж авагдан гэдгийг маш сайн тайлбарлаж өгдөг. Одоо хэрвээ ямар нэгэн гэр бүлд маргаан хүүхэд насны хүүхэд за одоо ямар ч насны хүүхэд байлаа гэхэд хүүхдийг бас child protection-ийн хамгаалтанд аваад тухайн хүүхдийг ингэж одоо алсаас ингээ ажиглаж одоо гэр бүлтэй нь холбогдож одоо хүүхдийн сэтгэл санаа ямар байна? Хүүхдийн гэр бүл одоо хизээч мартахгүй ээ. Энэ хүүхдэд бол маш зөвхөн нарамт байгаа. Та нар одоо энэ хүүхдийг ухаан ороогүй гэж тоож болохгүй. Одоо хүүхэд болсон. Тэр бүх залхид ойлгох. Хүүхдийн хүчирхэлтэй тэмцдэм байх. Энд бол маш олон арга хэмжээ авдаг гэдэг Европын албаны улсаас бас ярьж ирсэн. Энтэй төстэй арга хэмжээнууд бол байдаг юм байна. Бас анхааруулна, сануулна, хүүхдтэй харилцах, ярилцах ёстой. Хүүхдийг одоо загнаж зандарч болохгүй, уйлуулж болохгүй. Одоо энд гэр орондоо ч гэсэн бас удаан уйлж болдгүй юм билэ. Бид тэрийг ерөөсөө мэдхгүй, анзаарахгүй байж байгаа. Манад нэг гадны юу австрал хүн ирээд юм яриа сууж байхад хажуу айлын хүүхэд уйлаад нэг 10 минут, 15 минут уйлхал эн хажуу айлын хүүхэд яагаад ингэжлээ удаан уйлаад байна гэж байгаа хгүй. Угаасаа л ингэж уйлаад идэнд жоох уйлахаа хүүхд байхаа махаа гэж ярихад л ингэж уйлах ёсгүй дээ гэл. Тэгээ хэсэг ажиглаж байгаа л гайгүй чимээгүй болохоор нь заа загаачлаад уйлах. Одоо эвдээж амта загнуулсан байх нь гэж бодож идэл дахиад уйлаад эхлэн гол яагаад дахиад энэ хүүхэд уйлаад байна гэд шууд цагдаа дуудах жишээ нэ. Юус энэхийн бол өөртөндөө амар их хариуцлага өрүүлдэг. Хажуудлийнхан бол нөө жинхэнэ сайн хуршил байдаг юм байл л да. Хажууд ямар нэгэн болохгүй байвал заавал мэддэгдэх ястай тэр гэж юу гэж болно. Тийм наан харагддаг цаана амин гэр бүлийн хүчрхийл амиг хүлдэгдэж байдаг гэдэг. Манай Монголын бол нийтлэг одоо тэр нөө гэр бүлийн хүчрхийл хүүхдийн хүчрхийл үлдэгдсэн юм бол нөгөө нэр хүндтэй холбоотой ерөөсө гаргаж ирдгүү. Ээжтэйгөө багш тааж хилдгүү. Намаг ингээд гэртэ зодуулдаг гэх юм бол миний нөхөд шоолно. Одоо манай багш ойлгохгүй, багш нь одоо танаа аав ээж чинь тийм учраас л чамайг тэгж байгаа гэдээ улам ингээд давслаад ячдаг. Одоо өөрийг нь бүр дарамтлан байдаг ч юм уу. За эсвэл бол гэр бүл таван нөхөр хоёр хоорондоо асуудалтай байлаа. Хин нэгэндээ гар хүрээ гэхэд юусэн аав ээж ахトゥу нар найз нөхөд тагдаа. Тэгэхээр манай гэр бүлийн удам судрын нэр хүнд ухсан. Чи миний гэр бүлийн нэр хүндийг унагсан. Энийг бол хэлэх ёсгүй байсан. Гэх мэтчлээ ер нь олвол тийм дотроо ингээл бодуулаад ч юм уу дотроо ингээл байж ах хэрэг тэгэл авч үлдэг. Тэнд олвол ямар нэгэн асуудал байвал заавал хэл хажуу найз нөхдөдөө ойрхон ингээл асуудал гарлаа гэхэд ойрхон ингээл зүгтээгээд очих боломжтой тийм найз нөхөд байгаа юу байхгүй бол ийм хүмүүс рүү хандаж болно. Энэ айл руу орж болно гэж зөвлөгөө өгдөг байх жишээ нь. Тэг ер нь олвол хүүхдийн хүчирхийлэл олвол маш бага тэгээд маш сайн хамгаалч чадсан байх гэж бодсон. Хэрвээ ямар нэгэн хүчирхээл дүрччихвэл нөгөө ус хамгаалтандаа авдаг. Хэрвээ аав ээжээс хүчирхээл очижвэл бас нөгөө аав ээжийг асар хамгаалж хэрхэн хаадаг байх жишээ нэ. Тэгээд нөгөө хүүхдийг foster care гэдэг одоо нөгөө яг нөгөө асран юулаа халам асран хамгаалах төв гэдэг л хүүхд тасраа хамгаалах төв гэдэг. Тийм тийм бүгд байлгаж агаад тэгээд бас нөгөө хүүхдийг шууд манай шууд өргөмөл өргөж өргөд авчдаг шүү дээ. Энд болохоор өргөмөл зүгээр нөгөө бүгд байршуулдаг тийм үйлчлэг гэдэг юм даа. Тэр одоо жишээлбэл манайх нэг хүүхдтэй дахиад нэг хүүхдийг одоо тэр халамжийн төвөөс өөр хүүхд болохгүй ч гэсэн нөгөө тэр хүүхдэд бас
хад халамж тавиад өсгөх боломжтой юм билээ. Тэгэхээр яг уусаас нь нөгөө тодорхой хэмжээний мөнгөний тусламж бас ирдэг. Тухайн хүүхдийн амжиргааны дардлал мардлал энэ бол бүгдийн дагаад өсгөн юу асар хамгаалж байгаа тэр гэр бүл болоо бичгээд өгч. Тэгээд маш одоо хүүхд нь бас найз ахトゥутэй болоод ингээ хамтдаа гоё өснөл гэсэн үг л дээ. Тэр нь бол тийм үсрээ бас байх нь бас зөв юм шиг санагдчих. Тэгээд боломжтой хугацаанд одоо амьдруулж агаад өсгөж хүмүүжүүлж агаад тэгээд тас нь гаргадаг ч юм уу тий. Тиймэр бас байд юм бэлээ. Тэгээд хүүхдийн мөнгөний За хүүхдийн мөнгө төр байж байгаарай. А хиний оюунлагийнхаа ярьсан юмнэр бас хэрэгтэй хэрэгтэй маш гой гой үнцгүүдийг бас бид нар олж харлаа. Тэрийг бас нэг тодтоход хэлчихье. Хажуу талын хүн бас өөр өөртөө хариуцлага тооцож хүүхдийг хүчрхийлчих юм уу янз бүрийн болоход тэр хүмүүс оролцдог. Энэ нь бол энэ хүчрхийллийг маш бууруулдаг гэдэг нь бол манай Монголд бол зайлшгүй одоо их хэрэгжих ёстой юмнууд бол энэ дэр гарчиж манайх ингээ хажуу айл хүүхдэд зодчих ч юм уу ямарваа нэг юм болоход бид тэр за тэдний л асуудал юм чиндэ гэдэгэд чимээгүй хайчдаг. Тэ энэ мэн бол одоо энэ хүчрхийллийг нэг талаас дэмжиж байгаа хэрэг болоод байна те. А дээрэс нь хамгийн гол одоо чухал миний өмнө одоо сонсож байгаа үгний чухал юм нь юу вэ гэхээр энэ нөгөө айлууд ингээд тэр гэр бүл хүчрхийлд өртсөн хүүхдийг ингээд авч явахт нь усаас бас дэмжиж өгдөг юм биш үү те. Тэгэхээр бол манай Монголд бас заавал тэр гэр бүлийн хүчрхийлд өртсөн хүүхдийг ус авахгүй ш. Өнөөдөр одоо хажуутлын айлын батач юм уу те. Дөлжид ч юм аваад Тэгээд тийм хүүхдийг өөрөө хүүхдгийг хүсгүүл өсгөж явах тохиолдол улс тодорхой хэмжээний мөнгөнд тэтгэлгийг олгодог. Энэ хуулийн зохицуултыг хийгээд өгчих юм бол энэ бүх одоо ачаалал зөвхөн тэр хүүхэд хамгаалах төв дээр очихгүй иргэд дээр бас ингээ хуваагаад өгөх юм байна гэдэг юм гаргаж ирлээ. Тэ. За. Юу талаа ихтэй Австрих бас яг ижилхэн байна. Мм. Тэр нөгөө нэг одоо асрах хүүхэд гэж нэрлэдэг байгаа хгүй. Одоо миний асрамжийн хүүхэд гэж нэрлэдэг байгаа. Би бас яа тийм байсан. Одоо дүүгээ би ас нөгөө бүр бага насны дүүгээ өөр дөрөө амьдруулдаг байж байхад уус намайг автоматар энэ чиний одоо нөгөө асрах хүүхэд болох ёстой гэдээ яа гэхээр насан турээгүй учраас гээд би баран 4 жил гаруй яг асрах ээж нь болж ингэж усад бүртгэлтэй яваад тэгээ бас усаас нөгөө ингэж бат тэтгэлэг ав өгдөг юм байна лээ. Тэгвэл тэр хүн нөгөө ямар ч асуудалгүй л дээ. Гэтэл нөгөө надтай хамтран амьдарч байсан учраас бас яг тийм юм байлээ. Австрал. Асрах болгочтой юм байлээ. Бага насных болохоор. Тэгэхээр манай Монгол бас энэ тогтолцоог энийг нэг бас нэг хармаар юм аа тий. Бас тийм сайн дураараа бас нэг өөр айлын хүүхдийг өсгөөд өгөх ч гэдэм юм уу. Өсгөж байгаа бас өсгөж явж байгаа ш гэсэн усууд байгаа ш та хамаатныхаа хүүхдийг тэ өргөөд авцгаа. Тэр усуудад эдгээр бас нэг мөнгөнд тэтгэлэг сарда олгодог. Энэ тогтолцоог бас нэг гаргаад ирэх юм бол энэ усуудад үртэл ийм усууд үртэл нилээ нэмэгдэх болоо гэж бодож байна. За хүүхдийн мөнгийг яаж олгох юм болоо? Аха. За хүүхдийн мөнгийг болохоор Би бас яг энэ хэдэн нас хүртэл өгдөх нь олж мэдэж чадсангүй юм. Миний мэддгээр бол баг байдаггүй юм. Яг миний мэдсээр бол төрөхтөн мөнгө өгдөг юм байна. Тэгээд тухайн одоо аав ээжийн орлогоос хамаарат хэрвээ одоо орлого нь хэдийн 75 жилийн 75,000 долларос доош авах юм бол тухайн хүүхдэд 6 сарын хугацаанд одоо 7 хоногийн 200 долларын тэтгэмж олгоноч гэдэг юм уу. Тим хуулийн зохицуулт эсгүй болвол за өндөр орлоготой аав ээж байж болно шүү дээ. Одоо мундаг том ажил хийдэг. За жилийн 150,000 хүртэлх австрал долларын цалинтай одоо гэр бүл байлаа гэхэд 13 сарын 7 хоногийн 570 долларын тэтгэмж авдığım байна. Тэгээд энэ нь болохоор нөгөө тухайн хугацаанд одоо жирэмсэн байх хугацаанд татвар төлсөн байс эсгээс хамаараад одоо нэг хэр олох уу гэдэг нь хэр хугацаанд олох уу гэж шийдэгддэг юм байна. Тэгээ ер нь бол хүүхдийн мөнгө бараг байдгүй юм шиг байна. Тэгээд би гэхдээ яг энийг баталгаажуул чадаагүй байна. Тэгээд дараа баталгаажуулбал бас мэдээлэл өгнө. Тэгээд яаж улсаас нь тэтгэмж олгоод байна гэхлээр хүүхдийг нөгөө 4 нас хүрэхээр аль биесний одоо алхан одоо болцоо боловсралт одоо хамруулдаг хүүхдийн цэцэрлэг сургуульд ч юм уу 6 нас өрхөөр сургууль 4 нас өрхөөр цэцэрлэгт хамруулдаг тэрнээс өмнө болохоор та харах үйлчлэгээ буюу child care-т одоо өгч болдог. Тэгээ child care нь болохоор маш өндөр төлбөртэй. Тэгээд аав ээж нь одоо хүүхдээ 4 нас хүртэл харж болно. Хэрвээ харахгүй одоо ажиллах хэрэгтэй байна гэх юм бол тухайн child care-т нь одоо өөрийн орлогоос хамаарат гэр бүлийн орлогоос нь хамаарат нөгөө хөнгөлөлт үзүүлчтэй юм. За танах одоо жишээ
орлогч ер нь одоо 75,000-аас бага юм байна. Тэгэхээр одоо ийм ингээ 2 өдөр явахстай төлбөрийн ч одоо 70% нь одоо хөнгөлж байна. 60% нь хөнгөлж байна ч гэдэг юм уу. Тэгэхээр томлох тусмаа за улсын сургуулиуд нь бол иргэддээ өнгөө аа. Тэгээд хувийн сургуулиуд бол төлбөртэй байгаа. Дунд сургууль. Тэгүн гутлаа их сургуульд юм уу коллежд орё гэхээр сургуулийн төлбөрийн зээл гэж байгаа. Ойтнод юус аав ээжээсээ ямар ч хамаагүй өгсөж байгаа байхгүй. Тэгээд аав ээж нь тэр сургуулийн төлбөрийг олох ёстой гэсэн тийм үр дүнсэлх нэх байхгүй. Тэгээд шууд зээлд хамрагдаад хэрвээ сургуулаа амжилтад ажил авчих боломж шууд нөгөө хүсн татвараараа ингээд төлөгдөөд явчихна гэсэн үг. Тэгэл аав ээж нь олж дарамтгүй. Тэгээд юм бол хүүхэд өсөхөх бол маш их ажил гэдэг энтхийнх нь ер нь бол амтан ихт хийжээдэг. Тэрээс хүүхдийн орондоо хүүхэд олол маш их зардалтай, маш их асуудал их шаарддаг. Айгүй төвөгтэй асууж ер нь их хойш нь тавьдаг. Яг энэ нөгөө алтрааш шуурхан гэсэн үг шүү дээ, тийм. Тэрнээс үүш яг энэ Азаас ирсэн одоо нэг цагаач иргэд бол хүүхдийг мэдээж маш их хэрхэмлж байгаа, маш их олон хүүхдтэй болохыг хичээж байгаа. Тийм. Тэгээд энд бол нэгдүгээр хүүхэд, хоёрдугаар эмэгтэйчүүд, гуравдугаар амьтад, тэгээд хамгийн сүүлд ирчүүд гэж үздэг. Яг л энэ гарал бол нэгдүгээр нөгөө хөгшөөхөн нөгөө юу хүмүүс дунд нь ороод хамгийн сүүлд эрэгтэй хүн. Харин тийм хөгшөд амтд байгаа баг ойлцооч юм тийм. За баярлалаа мэдээл өгсөн. За одоо өнөөдөр бас туркас холбогдож байгаа отгой ихчтэйгээ бас ярилцъя гэж бодож байна. За тэгээд турк бол бас манай монголчууд бас зөндөө байдаг. А тэгээд турк өөр бас их соёлын бас өвөрмөцтэй. Бас маш хатуу өөртөө өв уламжил шашин шүтлэх нь бол дамгаалсан одоо тийм болов гэж би бодоод байдгийн. Тэгэхээр энэ тал дээр бас манай хийгч отгой ихч мэн бол нэг чүт чүтгэн мэдээлэл өгөө. Тэгээд энэ сэдв рүүгээ орё гэж бодчихъя. Ерөнхийдөө бол турк хилдэг зөвлөдөө шашин шүтлэгтээ маш өнгөч тийм. Тэгээд тэрийгээ дагаад бас хүүхдүүдх нь хүмүүдл одоо нэгэн хүндийг жаягтай, журамтай юм байдаг. Одоо 4-7 хоногт хүүхдийн баяр болсон. 4 сарын 20. Тэрүүгээр бол нэгэн тийм хүүхдийн хүчирхийлэл бол хүчирхийллийн талаар нэгэн ярилцсан. Одоо туркийн эн тэнд чагсаалууд болсон. Хүүхдийн хүчирхийлэл маш их байна. Одоо гэр бүлийн орчинд хүүхдүүд хүчирхийлэлд өртгөөсөө илүү туркд бол гадны орчинд одоо хулгайлагдах, билгийн хүчирхийлэлд өртөх одоо тийм юм бол маш өндөр хөвтэй байдаг. Тэгвэл одоо бага насны эмэгтэй хүүхэд, хүн эмэгтэй хүүхэд гэлтгүй эрэгтэй хүүхдийн хүчирхийлэл одоо тийм хүн амын тоон их учраас одоо сөрөг муу үл одоо тийм явдлууд гарах нь одоо маш өндөр хувьтай байдаг. За ялангуяа одоо нөгөө террорист янз бүрийн одоо хар тамир хэргэлдэг тийм хүмүүс маш их байдаг учраас одоо хүүхдүүдийг шигэлж агай хүртэх нь маш их байдаг болсон. Тэгээ энэ талаар сая хүүхдийн баяраар одоо энэ тийм цуглаа чагсаа лоозон байрж одоо чагслаал да хүүхдийн хүчирхийлэл одоо маш их байна. Ихэнх нь чагсаж байгаа хүмүүсийг ингээд анзаараад харахад ихэнх нь ээжүүд, эмэгтэйчүүд чагсжээ. Тэгээд ерөнхийдөө бол ер нь анзаараад байхад хүүхд гэрчүүд өөрсдөө ер нь жоохон тийм эмэгтэй одоо эхнэр авсан ч гэсэн жоохон залуухан тий. Тийм сэтгэлгээтэй уусад шүү дээ эдгээр чинь. Тэгээд тэрийг маш их эсэргүүцэж одоо 15 6-атай охтууд маань өөрөө хүүхэд ээжж хүүхэдтэй болж юм, ээж болж юм, нэнийг эсэргүүцэж юм. Нэгт бид нар одоо 50 орчим хүүхдээ одоо тийм хүүхдийн паркт хүүхдэд тоглуулж байгаа 50 тоглуулах тийм хүүхдийн орчин бүрдүүл хэрэгтэй. Бид нар одоо байнга одоо хүүхдээ ингээд салхинд гаргаад ингээд байнга хажууд нь ингээд байхгүй болвол одоо ганцаараа юм гадаа тоглуулах ямар ч тийм одоо 50 амглан тоглуулах тийм нөхцөл байхгүй болчин байнга айдастай ийм байна гэж одоо сайн мэдэр чагсаалаар эмгтээчүүд дуу хоолойгоо хөргөжээлээ. За. Тэгээд яг бохоор би хүүхдийн эрхийн хууль гэж байд юм бэ.
хүүхдийн. Тэгээд тэрийг судлаад үзсэн чинь яг нь ерөнхий зүгээр нөгөө нэг Монголд л адилхан 18 нас хүртэл хүүхэд сурч боловсрох хэрэгтэй. Тэгээд ерөнхий тийм юмнууд байлаа л да. Хууль нь бол яг онцгойлоод хилчгээр одоо тэр нь их зүгээр юм байна гэсэн тийм агууштай бол тийм надад харагдаагүй. Яг л Монголд адилхан нэг ерөнхий л хүүхэд сурч боловсрох хэрэгтэй. Эрүүл мэндийн асуудлын 18 нас хүртэл юу усаас одоо эрүүл мэндийнх нь төлөх тийм юутай хуультай ерөнхий л тийм зүгээр хууль байгаад байгаа болохоос ш. Яг нөгөө хүүхдийн хүчирхийлэл тал дээр одоо хуулиа чангатаач одоо хүүхдийн хүчирхийлэл маш ихтжээдээ ш. Тэгээд сая тэр хүүхдийн баяраар одоо хэлж байгаа нь бол хэл ерөнхийдөө бол яг л тэр чиглэл рүүгээ одоо хүмүүсийн анхаарлыг маш их татхыг одоо хүмүүс айгүй ирмэлзээд байгаа. Аа. Яг ээжүүд, эхчүүд дуу хоолойгоо хөөрөхийг хичээгээд ямар мэдхгүй одоо шинэ хууль муйл одоохондоо бол яригдахгүй л юм шүү дээ. Аа. Тэгэхээр би бас нэг юмыг бас сонирхож асуумаар байна л да. А турк бол өөрөө маш шашиндаа үнэнч те. За шашныхаа номнолоор одоо хүүхдээ бас өмүүжүүлдэг гэж та бас түрүүн хэллээ те. Тэгэхээр хүүхдийн эрхийн хууль нь нэгт яваад гинүү. Аль эсвэл шашны номлол нь хүүхдийн хүмүүжил дээр одоо энэ хүүхдийн хүчирхийлэл дээр нэгт яваад гинүү. Аль нь нэгт яваад байна вэ? Эдгээр алига илүү их дагаад байна. Энд дэр танд бас нэг ажилласан юм байна уу? Зүгээр миний ажилласнаар болвол одоо их шашиндаа их юу хүмүүс. Аа. Анхаар хүмүүс одоо тэр одоо Кураны судар гэдэг нь шүү дээ. Тэнд одоо ерөөсөө тий хүүхэд одоо гэр бүлийн орчинд ийм одоо тийм юм хийж болохгүй. Ийм нь бол одоо яс бус зүйл. Тэсн тэр номлолуудыг л хүүхдэдтэй айгуу тийм сайн сургаж Кураны сударыг бараг л одоо чэйжлүүлдэг хүмүүс шүү дээ тэр чинь. Тэгээ яг л тэр шашныхаа л тэр югаар л хүүхдүүдэд хүмүүжүүлдэг. Одоо шилбэл буруу юм хийлээ гэхэд энэ энийг ингэж болохгүй. Бид одоо муслим шашны юунд ийм зүйл байх ёсгүй. Чи одоо энийг мэдж байгаа үедтэй гэдэг ч юм уу. Тэмхүү байдлаа. Тэгээ ерөнхийдөө залуу гэр бүлүүд одоо шинэ залуу гэр бүлүүдийг ингээд анзаараад хараад байхад хүүхдээ хүмүүжүүлж байгаа байдал ингээд хараад байхад айхтар тэр шашны юугаар биш бас одоо Европын айлхан ярилцаад ингээд чөлөөтэй тийм байдлаар харьцжээлээ. Аа. Ерөнхийдөө гэр бүлийн эдний хара эдэд нэг ийм үг байдаг байхгүй юу? За. Дөрвөн ханы дундах үг гадагшаа одоо дөрвөн ханы доторх зүйл гадагшаа ерөөсө гарах эсэхгүй гэсэн тийм одоо үгтэй тэр утгаараа одоо нэг гэр бүлийн дотор одоо гэр бүлийн орчинд хүүхэд хүчирхийлэлд өртөж байгаа үг мэдэх одоо маш бага нэгэд хэцүү. Ягаад гэхээр бид тэр гэр бүлийнхээ дотор асуудлыг ерөнхийдөө гадагшаа гаргадаггүй. Тэгээд одоо жишээлбэл одоо хөршийнд маш их дуу чимээ гарах ч юм уу хэд болвол ерөнхийдөө гэж одоо Европын Австрмаастер шиг ди цагдаа дуудах юм уу тийм байхгүй. Ягаад гэвэл тэр гэр бүлийн асуудал бид нэр одоо ерөөс оролцох ямар ч ирэх байхгүй. Тэр одоо гудамжинд одоо авгаага эхнэрээ ингээд загнаа чирээд ингээд авах юм бол болооч чи гэж хэлэх хүн ховор шүү дээ. Биднийх энэ бол баруу л одоо тэгж байгаа чинь энэ миний аваа суудсан эхнэр тий чамд хамаагүй гэж тиймэрхүү байдалтай. Ер нь хатуу тийм чанга хүмүүс ширүүн одоо өөрсдийнх нь цусны л байдаг юм бэ болов гэж бодсон шүү дээ. Би их тийм ширүүн. За хүүхдийн хүч аимшигтэй ерөөсө өдөрт баг хідэн хүүхэд хулгайд алдагдаж нэг томо энэ төр статистик судалгаа энэ төр гаргасан л байх л та тэрэнд яваад үзэвэл энэ тэгтээ ямар ч байсан хүүхэд алдагдах одоо алуу болох хулгайлагдах тийм нөхцөл айгүй их байдаг. Сургууль гэр рүүгээ явах орчиндөө яг гудамжны камерчлалт маш өндөртэй. Гэвч одоо камераар ингээд шүүгээд ингээд яж ах чинь
хүүхэд хайчин мэдчихгүй ингээд алга болчихсон. Тэгэл орой болгоно одоо мэдээгээр хүүхэд тэн тим хүүхэд алга боллоо. Тим хүүхэд хүчрхийл дүртлөө. Тэгээд бэлгийн хүчрхийл бол маш өндөр хувьтай байдгийг. Айгүй өндөр хувьтай, айгүй хэцүү. Аа. Шиг байлээ. Рээч зарим бүргээ ойлаад бид нар одоо тав тухтай хүүхдээ ингээд саадан тоглуулж тий. Өөрийнх нь тав болж баймаар байна. Эний хүсэж юм. Сай чагсаал болж ирлээ. За одоо яг бэлгийн хүчрхээлд орцсон ч гэдэм юм уу? Эцэг ихтэй гар хөрүүлээ хүчрхээлд өртсөн тэр хүүхэд өнөөдөр турк улсад хандах ч юм уу? Эсвэл бол за тэрийг нөгөө одоо ингээд хамгаалтанд авах тийм газар мазар тиймэрхүү юм ер нь байна уу? Тэрийг ер нь яаж шийдсэн байдг юм бэ? Яг хүчрхээлд өртсөн хүүхдүүдийг болохоор зэрэг юу яадаг эмнэлгийн тусламж үзүүлэн сэтгэл зүйчшээд дээр авчрал юу яаж байгаа. Яг гэр бүлийн орчинд хүчрхээлд өртгөн одоо тогтоход маш хэцүү учраас бүр нэг амар нэг хар тамхинд орцсон архинд орцсон тийм хүмүүсийн хүүхдгийг бол улс өөрөө асрамжинд авдаг. Одоо эцэг байх эрхийн татвар зөвлөлтөд гэтээ тийм тохиолдол ховрол юм билээ. А гадны гадуур явж байгаа бэлгийн хүчрхээлд өртөх юм уу? Эсвэл одоо зодуулах ч юм уу тий? Өөрөөсөө одоо насаа өөрөөсөө дээш насны хүүхдэд зодуулах ч юм уу тийм юм байна штэ бас. Тийм тохиолдол яг тийм арга хэмжээ болоод байх. Яг нэг бэлгийн хүчрхээлд өртсөн хүүхд тэг нөгөө хүний нөхөр зэрэг 8-аас 15 жилийн хооронд ял оноод юм бэ нэлээ. Өөр ямар ч юм шийдэл оноох. Тэгээд эн чин хүүхдийн юм бэлгийн үрчлэхийн настаар нь бас хөвөлжилсэн байлээ. Одоо 14-аас доош нь хүүхэд хүчрхийлүүл одоо нэлээ өндөр ял авах жишээний 14-аас дээш хүүхдийг хүчрхийлэх юм бол одоо 8-аас 8 жил ч юм уу одоо ял нь арай багасаад явчих. Монголд бас сая тэр хүүхдийн үрчлэхийн хууль чинь эднийхтэй бараг төстэй шахуу юм батлагдчихлаа шүү дээ, тий? 14 наснаас доош хүүхдийг бол 14 наснаас дээш байх юм бол бараг торгуул төлөд гарахаар шахуу юм батлагдсан. Наач тэгвэл турк байж байгаа хүн очиж байгаа юу яаж тээ хууль санал оруулж тээ. Харин ийм байх тий. Ямар юм бэ? Ямар өөд. Аа гэхдээ энэ чинь бас яг ярилцсан гээд байгаа шүү дээ. Одоо тэгэхээр чи нөгөө хүүхдийг 14 наснаас хойш ингээ явах юм бол 14 нас чинь одоо том хүн болж хувирах гээд байгаа байхгүй юу? Яа. Тэ. Тоохгүй гээд байгаа байхгүй юу? Тэрхүү бол энэ зөвл Монгол хэрвээ хэрэгжээд эхлэх юм бол магадгүй одоо төрөктэй адилхан болж болох магадлал маш өндөр болчих байхгүй юу? 14 насны хүүхдүүдийг хүчрхийлэх тохиолдол энд бол маш өндөр шүү дээ. Ягагт өвж байгаа шийтгэл нь маш бага учраас. Аа. Европын холбооны улсууд ингээд ясч одоо ингээд турк руу ороод ирсэн чинь бүр эсрэг бүр 360 градус хэрэгсэн юм сонсоод ирсэн чинь бүр бас. Бидний бас нэг одоо л ингээд гохон нээлттэй болоод ингэж байгаа болохоос болохороо бас нэг актер нэг хүүхдийн хүчрхийллийн хууль мөрийн тийм актер чанга биш. Ерөнхийд тийм л байна. Одоо яваанд ингээ хүмүүс чагсаал ингээл хил юу үг хэлээ ингээд хүмүүс дээд одоо тэр парламент сууж байгаа хүмүүстэй хөргөжл байгаал та чинчлэгдэх үг нь одоохондоо шийдэгдэггүй л юм. Ямар ч гэсэн хүмүүс яриад лагаа чагсаал тийм баяраар бол нэгэн том чагсаал болсон. Айгу сургуулийн багш нар их одоо хүүхдүүдийг шигэлэл их байна гэж багш нар маш их дуугаалгаа хэлжээ. За энийг яриад эхэлж байна л гэдэг чинь бас нэг тийм энэ бүгд нэг зөв голдрол руугаа орох эхлэл тавигдж байна л гэж ойлгоод байгаа шүү дээ. За хүүхдийн мөнгө олголтын дээр жохом яаж шийдсэн бэ гэвэлээ. Мөнгө олголтын судалж үзлээ. Тэгсэн чинь эдний холхоо хүүхдэд мөнгө өгдөггүй. Хоёр дахь хүүхэд гарахад нэг удаа төрөөс тусламж гэж 400 лира турк лира өгдөг хэлээ. Тэгээд энэ байдлыг харахад л одоо хүүхдүүдэд ямар хэмжээгээр анхаарал тавьж байгаа нь эхний турк ойлгомжтой байна. Нэг л удаа. Гэхдээ одоо эхний хүүхэд төрөхөд өгөхгүй шүү дээ. Хоёр дахь хүүхэд төрөхөд
нэг удаа туслан 400 тэлээ өгөн. 400 тэлээ болохоор яг хөтэ нэг дундаж цалинтай айлын нэг 7 өдрийн цалин багхгүй юу? Дундаж цалин багш баг. За эднийг ч нөгөө цалин систем 7 өдөр штэ. Тэгээд юу яах вэ? 2-3 дахь хүүхэд гарахаар бас дахиад 400 лира өгөн. Тэрнээс яг ингээд сар бол яг хүүхдээ хараад гэртээ сууж байгаа ээжүүдэд болохоор одоо нөө ажил хийж агаад хүүхдээ олоод гэртээ сууж штэ. Биднэрт болохоор одоо Монголын харуулуд одоо декрет гэдэг юм да хүүхдээ харах хугацаанд нь ерөөс огт ажил хийж байгаагүй одоо тийм хүүхнүүд байгаа штэ хүүхдтэй олцсон хүнтэй суугаа хүүхдтэй олцаа тэднэрт бол ямарч мөнгө ирэхгүй одоо хүүхд тасарч байгаа юм гэж ирэхгүй хүн ажил хийж агаад а тэ нэг осондоо татвар төлж байгаад тэгээ татвар төлж байгаад хүүхдээ харах гээд гэрчээ сууж байгаа ээжүүдэд л тийм цалин өгч тэрнээс бол зүгээр тийм ажиллахгүй яаж байгаа хүнтэй суугаад хүүхд харахгүй хүмүүс нэг юм ямар ч мөнгө байхгүй нэлээ тэгээд хүүхдээ бол ямар ч мөнгө өгөхгүй тэр их одоо нэг автобус сургуулийн насны хүүхдэд автобусны билет өгдөг шүү дээ. За тийм тэрийг болохоор зэрэг хүүхдэд өөрсдөө одоо эцэг эхээс мөнгө авчгаад яг тэр хөнгөлөлттэй карттай бидний явдаг үнээр биш арай бага үнээр явдаг юм карт. Ийм л нэг хүүхдүүд тэгээд одоо ингээд хуулийн ингээд хараад багтыг амжаарч байгаа сте австрас шал эсэргээрээ тэгээд шивэд эсэргээр ийм л тэгээд бацаа. Аа. Ийм төбөлд нөгөө хуучин зэрэг үжилнэ арай нөгөө тавигдаж өгөөг байгаа болохоор бас тэр талтай айгу дутагдaltaй юм билээ. Аа. Нэг сони юм бас ажиглагч л байна л да. Аа, лалын шашинтай энэ усуудад бол хүүхдтэй эхнэрээ маш бага наснаас нь эхэлж одоо эхнэр авах гэдэг одоо зөвшөөрсөн байдаг те. Тэгтээ тэр бага настай хүмүүс чинь хүүхдүүд чинь ажил хийгээг байгаа штэ. Тэгээд тэд нар ихнэр болоод шууд хүүхдтэй болох юм бол төрөөс бас ямар ч юу өгөхгүй нь вэ штэ. Тэ? Саяхан нэг хууль нь өмнө нь бол тийм байсан байхгүй юу? Одоо бол ер нь 18-аас доош насны эмэгтэй хүүхдийг гэр бүл болохыг хориглосон. Оо за за. Тийм хориглосон. Хууль нь тийм өөрчлөлт орсон байгаа. Тэгээд гэвч одоо нөгөө хуучны үзэлтэй хүмүүс бас байна шүү дээ. Охноо богтолж өгдөг ч юм уу тий. Бидний чинь нөгөө яад нь шүү дээ. Эмэгтэй хүүхдтэй одоо охиноо гэрлэх санал тавивал эцгийн ихт нь мөнгө өгдөг. Аа. Хэдийн мөнгө хүсэж ийн гэдгийг асуудаг байхгүй. Тэгээд асуугаад хэдийн хэмжээний мөнгө одоо баг хар ухаанаар бол баг охиноо зарж байгаа гэдэг ялгаагүй бол тийм байна шүү дээ. Ааха. Тэгэхээр 18-аас доош насны эмэгтэй хүүхдийг гэр бүл болохыг хориглосон. Ааха. За ер нь бол ингээд сайжраал байгаа юм байна. Тэ? Бол тийм байсан. Одоо миний энэ байрны эзэн эмгэн байдгийг надад тэгжээ. Одоо цаахан болж би 13 настай та хүртээгээ сууж илээ. Яа на. Энэ нь орос хуучин бол байсан. Одоо бол тийм байхгүй болсон. Тийш үү. Аа. За за бас сонирхолтой сонирн байна. Тий. Тэгэхээр зарим нэг талаараа бас манай Монголтой зарим нэг талаараа ер нь бол үзүүлэлт өдр өндөр байна. Тэгээд энэ байдал бол яг нэг сайн тал нь ингээд дээрдээ яваад байгаа нь л одоо бас нэг эрэг юм болоо да гэж бодчих тий. Яг энэ байдлаараа л үргэлжлэл байх юм бол хэцүү юм байна. Эхнийх чинь бол хүн ам ихтэй хүүхдийн тэр хуваараа бол хүүхдийн хүчрэл өндөр гараад байгаа байхгүй манайх чинь болохоор 3 сая хүн амтай өлтөө хүүхдийн хүчрэл айгүй аимшигтай чигшүүртэй юмнууд их гарч байна шүү дээ. Тэгэхээр хувилаад бодлоор зэрэг манайх бас арай л их байгаад байгаа байхгүй. Тийм бай. За хоогоор хувилах. За одоо Японоос орж байгаа Арюкатайгаа холбогдё. За бидний ярьж байгаа сэдвүүдээр Япон улс маань юу нэмар байдалтай байдаг юм байна. Чин үннийг хэлээч өнөөдрийн нөхцөл байдал ямар байна? За сайн байна уу? За Япон улс бол
саяны ярьсан ерөнхийдөө Европын холбооны улсууд болон Турк гэдэг улсуудтай харьцуулж үзэхэд адилхан талч байна. Тийм төсөөтэй талч байна, ялгаатай талууч бас байна. За тэгээд мэдээж болвол дэлхийн улс орнуудтай харьцуулж үзэхэд бол харьцангуй тайван улсуудын тоонд нэлээд дээгүүр ордог. Япон бол тэгэхээр одоо сая Туркетэй харьцуулж үзэхэд бол тэс өөр орчин гэсэн үг л дээ. Тэгээ гэхдээ бол мэдээж энэ орт юм өөртөө айгүй их хатуу чанга гэдгээр бас Азадтаач нэлээд дээгүүрт ордог улс орн. Гэхдээ яг сая энэ хүүхдийн хүчирхийлэл гэдгийн талаар жохон ингээд багасаа мэдээллүүд ингээд олоод үзээд харахад бол Японд бол хүүхдийн хүчирхийлэл гэх талаар гардаг одоо хэрэгүүд нь гэвэл харьцангуй бага. Ер нь бол их бага, бараг одоо хувьчилж үзсэн ч айгүй бага тоогоор гардаг юм хэлээ. Ялангуяа одоо нөгөө бэлгийн дарамт, бэлгийн хүчирхийлэл бол ер нь тэр бол бүр хамгийн бага байдаг хүчирхийлэл. Тэр нь ер нь өртөх тохиолдол айгүй багтай. Тэгээ би физиологийн болон одоо би энд ямар нэгэн гадны нөлөөгөөр хүчирхийлэлтэй үзүүлэх тэр бол бас айгүй бага байдаг. Хамгийн өндөр байж байхаар одоо улам өсөд байгаа хуваараа ч гэсэндээ ерөнхийдөө нэлээд өндөр өсөд байгаа юм нь бол сэтгэл санаа болон сэтгэл зүйн дарамтыг бол үзүүлдэгээрээ тэр нь бол Японы улсад нэлээд дээгүүрт орж яригдчихж байгаа гол хүчирхэллийн хэлбэр нь болж таараад байна л да. Тэгээд Япон орн бол гадны орнуудын хууль болон ямар нэг байдлаар тэр хуулиас нь хөлбөрлөх юм эсвэл хуулийг дууралган өөрсдийн улстай тусан оруулах зэрэг тийм байдлаар бол хуйлаа боловсруулдаг юм байна. Өөрсдөө хуйлаа боловсруулсан байх юм байна. Тэгээд ерөнхий сайдынхаа ивэлд ор эдгэр чинь нөгөө заавал чуу манай Монголын шиг нөгөө хууль хэрэгжүүлэх байгууллага чинь эсвэл хууль санаачлагч төр эсвэл одоо яамдууд ч байд юм уу. Тэд нар нь одоо бүх зүйлийг одоо хуулийг шийдэж тэрний дагуу одоо хэрэгжүүлэн гэсэн тийм юм байхгүй. Тэр одоо ямар нэгэн залуучуудын хөгжлийг дэмжих байгууллага ч гэдэг ийм зүйл тэгээд одоо тэр ерөнхий сайдын одоо сан эвэлдор тэр тийм байгууллага байгуулсан бол тухайн байгууллага одоо нөгөө яамдууд бүх үйл ажиллагаа явуулдаг яамдуудтайгаа харилцан уялдаатайгаа бүх ажиллагаа явуулдаг. Одоо манай Монголын нөгөө төрийн бас байгууллагууд гэдэг байгаа тийм хүүхдийн эрхийг хамгаалахад өгөөд одоо янз бүрийн тийм төр улсын биш хувийн хэвшлийн олон байгууллагууд байгаа. Тэр байгууллагууд ч гэсэндээ улсынхаа тэр одоо яамдууд болон одоо хууль хэрэгжүүлэгч байгууллагуудтайгаа бүх юмараа уялдаа холбоотой ажилт юм байна. Тэгээд хүүхдийн эрхийг хамгаалах одоо хууль нь бол энэ Японы айгүй тийм орой ер нь их орой тэр гарч ирсэн. Ямар ч тийм хүүхдийн хүчирхийлэл гэдэг зүйл ер нь их одоо дээр үеэсээ ч гэсэндээ их бага л байж л дээ. Одоо тэмдэглэж бичиж үлдсэн юм айгүй тийм цөөхөн байлаа л да. Тэгэл янз бүрийн тийм дунд болон урт хугацааны бодлогууд гэл ингээл яамдуудтай энэ бодлого оруулаад тэр нь одоо бусад бүх байгууллагуудтайгаа уялдаатайгаа ингэж ажлуудаа явуулдаг байж. Тэгээд хүүхдийн хүчирхийллээ хамгаалах хууль бол бүр 2000 оны оноос эхлэн бол батлагдсан байдаг юм лээ. За. Тэгээд энэ нь болохоор одоо тэгэл яг адилхан нөгөө хүүхэд бол эрүүл аюулгүй орчинд өсөж дөрнөх ёстой. Хүүхэд бол элдв гадны хүний нөлөөнд бол одоо орох эсвэл энэ асан хамгаалагч нь ийм эрхтэй гэх зэргийн хуулиудыг бол санаачилсан байдаг юм лээ. Тэгээд энэ хууляа гамгийн гол нь эрэгтэн маш сайн ягштал биелүүлдэг. Хууль яагаар гарсан юм? Хуулийн хэрэгжилт гэдэг нь хамгийн чухал байгаад байгаа юм л да. Хууль гарах нь чухал ч гэсэн эргээд хуулийн хэрэгжилт нь өөрөө айгүй чухал болохоор арт иргэд нь өөртөө өндөр ухамсартайгаар, өндөр хариуцлагатайгаар хуулийн хэрэгжилтэндээ илүү анхаарал хандуулдаг. Хуультай анхаарал хандуулах биш. Хууль өөрчлөх, эсвэл хуульд нэмэлт оруулах гэж хуультай анхаарал хандуулах биш. Гарсан хуулийг одоо ягштал хэрэгжүүлэх нь хамгийн том хариуцлага нь болж таараад байгаа юм. Тэгээ ер нь бол 18 наснаас доош насны хүүхдүүдийг бол одоо эцэг их асран хамгаалагчийн зүгээс ямар нэгэн байдлаар биеийн болон сэтгэлийн дарамт учруулхад бол одоо цагдан хорих. Гэхдээ тэр нь бол тийм өндөр биш. Нэг жилээр ч юм уу ерөнхийдөө хорих. Тэгэд хорж явах явцдаа зүгээр нь хороод ингээд байлгаад байхгүй хөдөлмөр эрхлэлт явуулах жишээтэйгээр. За тэгэл эсвэл одоо хөнгөн байдлын гэхэд нэлээ өндөр хэмжээний мөнгөнд торгуулдаг болгодог гэх чинь нэг иймэрхүү арга хэмжээнд бол аутт юм билэ. Гэхдээ үнэхээр одоо хүүхдийн хүчирхийлэл өртөх талсаар бол маш бага хэрэгтэй байдаг болохоор. Наа тэгээд нэг улс болон хувийн хэвшлүүдээс авч байгаа арга хэмжээнд гэхэлэр ерөөсө цэцэрлэг сургууль тэгээд хүүхдийн төлөөлөх байгууллагууд за тэгээд хот болгоны хотын захиргаанууд дээр нөгөө нийгмийн ажилтан буюу ерөнхийдөө сайн дурын ажилтан тэр нь одоо тодорхой яг одоо
тийм цагдаа ч юм уу эсвэл ямар нэг аюулгүй байдлын ажилтан биш. Тэр хүн өөрөө сайн дурын ажилтан. А тэгээ тэр хүн бол тэр хүнд маш онцгой эрх байгаа. Тэр ямар эрх вэ гэхлээр одоо шүнийн цагаарч байсан хамаагүй одоо айл амьтан унтцсан байсан ч хамаагүй тэр хүн бол ямар нэгэн байдлаар хүүхэд хүчрхийлд өртөж бол өртөж байгаа байж болт шүү гэсэн айл дур сайн дураараа шууд байрч орох эрхтэй. Тэр нь одоо манай Монгол зөвхөн цагдаа юм уу эсвэл хууль хяналтын байгууллагын ямар нэгэн хүн тусгай эрхийн зөвшөөрөлтөөр халдна гэсэн тийм юм бол байхгүй. Тэр одоо сайн дурын ажилтан бол тэр тухайн нутаг бүсийн одоо хотын захиргаанд хамааралтай ч юм уу эсвэл ямар нэг юм одоо хувийн хэвшлийн байгууллагад хамааралтай сайн дурын ажилтан бол олон нийтэд харилцдаг ажилтан. Тэнд ямар нэгэн хүүхд хүчрхийлд хамаарч одоо өртөж гинэ гэсэн талаар мэдчил байгаа тохиолдол хэдэн ч цаг болжсэн ямар ч нөхцөл байдал байсан байсан шууд орж шалгах хэрэгтэй байдığım лээ. Тэгээ энэ үднээсээ бол хяналт өндөртэй. Бүх юм нь айгүй хяналт өндөртэй. А тэгээд одоо би хүүхдүүд маань сургуульд бүгдээрээ цэцэрлэг сургуульд явдаг насны хүүхдүүд учраас цэцэрлэгээс энэ ч тэр сургууль нь ч тэр багш нар нь үргэлж тэр хүүхдтэй ярьж байдаг. Юу болсон? Өнөөдөр юу болов гэрт чинь аав ээж чинь юу хийж байгаа вэ? Юу ярьсан бэ? Танаа гэр одоо сонин сайхан юу болваа гэдгийг байнгын шалгаж тэр хүүхдтэй үргэлж яриулж байдаг. Одоо сургуульд орсон тохиолдолд сургуулийн захирлаас нэхлээ сургуулийн жижиг одоо үдний аюулгүй байдлыг хангадаг ажилтнуудаас эхлээд бүх хүн одоо ямар нэг байдлаар хүүхэд одоо урвац явж авах ч юм уу эсвэл хүүхдийн би нүүр нүдэнд ямар нэгэн шарах сороо гарсан ч байдгийг юм уу тэр бүх шалтгааны хүүхдэр өөр өөр нь яриулж ярьж болох бүх байдлаар нь маш зөөлөн аргаар гэсэн үг л дээ. Хамгийн гол нь сэтгэл зүйн дарамт гэдэг бол Японы та нар мэдчихэж байгаа шүү дээ. Тэгээ юу нэмээ орлолтоор дэлхийд бас тэргүүлж байгаа ус шүү дээ. Юу нэр тэргүүлж байгаа. Тэрнээр би бас голчилж асуумаар сэтгэл зүйн дарамтын тэр юу нь бол жилээс жил өсөд байгаа гэсэн шүү дээ. Тэнд нь яг юу юу ороод байна вэ? Яг яах дараа сэтгэл зүйн дарамтын хүчирхийл болоод байна уу? Тэрийг нэг тодруулаач. Тэр хүүхдэд байна уу? Эсвэл ихэвчлэн том хүнд байна уу? Уг нь бол ихэвчлэн томчууд одоо томчууд нь ч гэсэн амин олддог шүү дээ. Уг нь бол сэтгэлийн аягууд одоо хацтай ч юм шиг их айхтар сэтгэл зүйн хувьд их бэлтгэлтэй сэтгэлийн одоо төвчээртэй хацтай хүмүүс юм шиг хэрнээ ямар нэгэн байдлаар өөрийнх нь хийж гүйцэтгэжсэн одоо эдгээр чинь ерөнхийдөө нөгөө олон юм руу зүтгэдэг нэг юм дагнаал ингээд нөгөө тэрнийгээ хийгээл явж байгаа. Тэрэнд нь ямар нэгэн доголдол гарах ямар нэгэн байдлаар гадны нөлөөгөөр хоорондоо хэрэлдэх эсвэл одоо хүмүүс нөгөө нийтээрээ ингэж гадуурхах нийтээрээ нэг нэгэ гадуурхах юм айгүй илбэг байдаг юм л те Японы одоо төв хотуудад ялангуяа одоо хүн ам илүү их суурьшсан хотуудтай тийм үл нилээд ажиллагддаг. А тэрнээсээ болоод ямар нэгэн ажлын дампуурах ч юм уу энэсээ болоод нөгөө томчууд бол амин хонддог. А хүүхдүүдийн хувьд ихлээр одоо улам нөгөө амин орж байгаа хүнийх нь нас нь залуужаад байна гэдэг аахгүй юу? Тэгэхээр тэр бол мэдээж хүүхд рүү орж ийнө гэсэн. Тэгээ хүүхдийг бол яг хуу сургуулийн орчинд одоо найз нөхд иргэн тойрных нь хүрээ нийтээрээ гадуурхах. Одоо тэр нь бол айгүй баг яригдчихагаа юм нь их баг одоо гадуурсан юм нь баг байдаг ч мэдээ чи тэнэгч байдаг юм чи одоо муухай үнэртэй ч байдаг юм уу? Тийм үг хэлээр дарамжилсан байдлыг нийтээрээ харуул. Хамгийн гол нь манад ч юм болох теэр за нэг хэсгээл 4 5 хүүхэд нэг хүүхдүүд аваад ингээ хоорондоо зодлох ч юм уу тэрийг гадуурхах үйлдэл харагдлаа гэхэд энд болохоор бүх нийтээрээ ингээ нэг хүн рүү дайхаа тэр хүн болвол үхэл гэсэн бодолтой болдго юм болов уу гэсэн тийм л байдал. Үхээс үр аргагүй чи бол үхэх хэвээр үхээс үр аргагүй гэсэн л муугар хэлэл айгүй муухайгаар тэгж хүнийг үгээр дарамжилж үхээс үр аргагүй болгодог гэсэн тийм хүмүүсийн ярьж байгаа ч гэсэн сонсогдчихсэн. Гэтэе ихэвчлэн энэ нөгөө хүн ам их суурьшсан хотуудтай гардаг асуудал. Тэгээд одоо нөгөө хөгжлөөрөө мэдээж өндөр болох тусмаа эргээд энэ нь бол сөрөг нөлөө айгүй ихтэй. Одоо энэ Япон улсад бол нөгөө компьютер тоглоом техникийн амар өсрөнгөө хөгжил эргээд айгүй муугаар нөлөөлж байна л доо. Хүүхдүүд маш ихээр компьютер тоглоомд дондож байна. А одоо тэр нөгөө янз бүрийн Nintendo энтер гэл янз бүрийн тоглоомуудад маш ихээр одоо өртөж байна. Тэгээ өсвөр үе залуу үеийн нэрлэлээ одоо 16-аас дээш насныхан гэсэн үгтэй 20 хүртэл насныхан. Тэд нар бол одоо нөгөө ном ямар нэгэн тийм комик юмнуудыг их үздэг. Тэгээ тэрнээс их цаг зарцуулдаг. Дээрээс нь ингээд зөвхөн ингээд гэртээ суугаад юм үзэл ингээд юм тоглоод ингээд байгаад хахаар хүний оюун ухаан угаасаа яг хүчж эхэлж штэ тий ямар нэгэн байдлаар ингээд энээс шалтгаалал эргэл одоо тэрэндээ ургуулж боддог ч юм уу тийм байдлаар ингээд амин хорлох залуусийнх нь тоо эрс буурах гуамынх нь тоо эрс буурч байна.
харцсангу үнхээр жил жил дээрс буурч байгаа. Тэгээ залуу сархан топ бүрээс буурч байгаа. Энэ бол хамгийн том асуудал нь болж байгаа болохос биш. Яг одоо бие физиологийн хувь эцэг эхийн зүгээс хүүхдэд талдах халдлага. Энэ бол ерөөсөө тийм халдлага бол ер нь баг. Аав ээж нь маш хэдийн Япон хүмүүс нялуун байдгүй, а бас их ширүүн байдгүй. Яг одоо хүүхдтэй бол чи бол хүн, а би чиний аав, чи бол миний хүүхд гэдгээр ярилцсан. А тэгээд ээж хүн бол хамгийн өндөр үүр байлтай гэртээ бол ээж нар ихэвчлэн боломжийн олгохтой айлын ээж нар бол ер нь хүүхдэд цэцэрлэгт өгөхгүй жаахгүй ихэвчлэн гэртээ байдаг. А одоо сүүлийн үеийн залуучууд нь бол ажилтнууд хийгээд эмгэгтэйчүүд нь бол явж байгаа юм л та. Тэрнээс бол ерөнхийдөө хүүхдүүд бол гэртээ 1-3 нас хүртэл ээжтэйгээ хамт өсгөлтэй байна. Аавын оролцоо бол харьцангуй бага штэ. Энд бол эцгийн эрхтээ бас ноёрхсон ч гэсэн дээ. Нөгөө аав бол одоо гэрээс гаднах ерөнхийдөө гэрийн онлогыг бүрдүүлэх үүднээс одоо өвлөөс орой хүртэл ажиллах маягтай гэртээ байх хугацаа айгүй бага Японд байгаа аав нарыг. А хүүхдтэйгээ цаг зарцуулах юм нь одоо 7-8 өдөр бүтэнсэн өдөр байх жишээ тэгээд тэр өдөр нь аав нар хүүхдтэйгээ одоо гадаа гарч тоглох ч юм ингээд янз бүрэн шүү дээ. Аав хүний оролцоо айгүй бага болчихсон. Аав нарын хариуцлага айгүй бага болчихсон. За. Аавын гол үүрэг бол мөнгө олох л болчиход байгаа. За ойлгов. За одоо тэгээд хүүхдийн нөгөө мөнгө олголтын талаар. За нийгмийн халамжийнхаа хувьд гэвэл тийм ер нь босод энэ хөгжин хөгжсөн хөгжлөлтэй орнуудтай харилцаалаа л да. Мэдээж энэ болохоор нөгөө татвар тэгээл даатгал татварын системтэйгээ бүрэн холбоотой. Тэгээ Япон бол тэр тусмаа хатуудаа л орно. Ер нь хатуу улстай л ордул тоо. Яг тэгэхээр ерөөсөө л эцэг их юу хийж байна тэр хүний хийж байгаагаас бүх зүйл шалтгаална. Тэр айлд нийтдээ хэдийн хэмжээний орлого орж ин тэр орлогоос шалтгаалаад ерөөсөө бүх юмны төвшингүүд бол ингээд тогтоогчдөг болохоор цаанаасаа нөгөө жил жилдээ гараад явчихдаг болох юм. Тэгээд бүхний мөнгөийг бол өгдөг. Тэр нь гэхдээ одоо яг манай Монгол мөнгө рүү шилжүүлэх юм бол ер нь яг манай Монгол мөнгөний хэмжээтэй харьцаа. Гэхдээ тэрийг бол бүр эртнээс бүр хэдэн оноос гэлээ 1972 оноос эхлээд энэ мөнгөийг хүүхдийн нийгмийн халамж хүүхдийн мөнгөийг хүч хэлсэн юм л тэ. Тэгээ энэ нь болохоор бас яг 2012 оноос бас дахиад шинжлэхдээ мөнгөний жоохон нэмэх баягтайгаар болгоод ер нь 0-3 насны хүүхэд нь одоо 15,000 иен сар болгон авна. Тэрнээс дээш 3-аас дээш насных болоод ирэхлээр 10,000 иен авна. Гэхдээ дахиад нөгөө 12 оноос шинжлэхдээд хуулинд нь орж ирсэн чинь айлын нэгдэх хүүхэд болоод нэгд хүүхэд болон хоёр дахь хүүхдийн хувьд бол 3-аас дээш насндаа одоо бага сургууль төгс хүртэл бол 10,000 иен авдаг байж л дээ. Тэгсэн чинь хуулинд нь шинжилэлт оронгуудаа тэр айлд одоо 3 дахь хүүхэд төрөх болгонд нөгөө нэг 0-3 насндаа авч ирсэн 15,000 иен ээ. Бас яг ялгаагүй том болтлоо. 15 нас хүртэл нь ерөнхийдөө хүүхдийн мөнгө өгдөг юм билэ. Тэгээд тийм болохоор айл 3 дахь хүүхд, 4 дахь хүүхд төрөх тусам нөгөө хүүхдүүд маань 0-3 насндаа авч ирсэн 15,000 иенийгээ л 15 нас хүртэл авна гэсэн үг юм билэ л дээ. Эхний нэгдэх буюу 2 дахь хүүхд нь болохоор 10,000 олжгүй уртал жишээгээр ингээд дураад явдаг. Тэгээд ерөнхийдөө 15 нас хүртэл одоо нийгмийн халамж тамагдаж мөнгө авдаг байх жишээгээр. Тэгээд эцэг эхийн орлогоос хамаарат одоо жилийн 9.6 сая ен хөрөхгүй байдаг ч юм уу тийм хэмжээний орлоготой байгаа тохиолдолд гэртээ нөгөө хүүхдээ хараад байж байгаа тэр нь мэдээж ээж л байж таарах байх эсвэл ямар нэгэн хүүхд тарж байгаа хүн сард нэг 5,000 ен хүч шиг тэгэр энээр нь бол Монгол мөнгө рүү шилжүүлээд бол энэ бас тийм ч их өндөр мөнгө биш байгаа юм л та харьцуулж үзэхэд бол нэг тийм өндөр мөнгө биш тэгээд ерөнхийдөө яг хөө тэгээд хүүхд нөгөө нийгмийн эрүүл мэндийн даатгал энэ төргээд олон юмнаас хөнгөлөгдөв үл энэ төргээг л юм бас байна. Гэхдээ энэ бол ээж аавын олж байгаа орлоготой шууд хамааралтай. Эцэг эхийн орлогоос л бүх юм хамаарчдаг. Оюутнууд л харсан гоогийн хатан одоо оюутнуудын олж байгаа орлого бол 0 орлого гэж тооцогддог гэх жишээгээр хамт хандлага нэрээ өөр байгаал явждаг юм хэлээ л дээ. Тэгээс ингээд яг хөөрчлөлт ороод ирсэн чинь бас миний зүгээр байгаа жижигхан хөлтөө гэхдээ энд бол харсангуй Япон хүүхнүүд маань нэгэн төрж байгаа харагддаг. Гэхдээ яг нийт хүн амынхаа таонд аваад үзэхээр өсөлт бол ерөөсөө өсөлт биш, дандаа бууралтаар л гарч байгаа юм байна. За ингээд өнөөдөр бид нар бас дэлхийн өнцөг болон бүрээс амьдарч байгаа монголчуудтайгаа холбогдоод за тэгээ позитив монголынхаа төлөөлөгч нартайгаа хоёр том сэдвийн дор ярьлаа. Тэгээд өнөөдрийн холбогцсон орноос үл хүүхдийн хүчирхийл байхгүй 0% зааж байгаа орн бол байсангүй. Тэгэхээр өнцөг болон бүрт бол хүүхдийн хүчирхийл байна. Энтэйг хамгийн гол нь зөв яаж тэмцэж яах гэдэг бид нар харлаа. Дээрэс нь хүүхдийн мөнгө олголтын талаар бид нар бас харлаа.
манай Монголд одоо энэ талаар одоо тэтгүү ярьж байгаа болохоор чухам аль нь яг зөв шийдэл юм бэ гэдэг нь маш зүгээр харах хэрэгтэй. А тэгээд бидний өнөөдрийг ярьсан сэдвүүдээр бас үзэж байгаа хүмүүс а мөн бас тухайн өөр өөр орнуудад амьдарч байгаа улсууд маань бас өөрсдийнхөө бодол санаа таны одоо амьдарч байгаа газар энэ бидний ярьсан хоёр сэдвийн дагуу яаж шийддэг юм бэ? Өөрсдийнхөө бодлыг бас чөлөөтэй доор коммент үчиж үлдээгээрэй. Тэгээд тэр бүгд бас хүмүүст бас хэрэг болох байх шүү гэж хэлмээр байна. За тэгээд оролцсон та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд дараагийн сэдвэр бүгдээр эргээд уулзцгаая. Баярлалаа. Баярлалаа.